Хууль бол ерөөсөө хугацааны асуудал л да. Тэгээ хугацааны асуудал шийдэж явах л баг. Би та нарт нэг юм асууя. Одоо ингээд Монгол улс бол тэгээ мөнхийн ингээд газраа хувьчлаад л яваад байх уу? Энэ дэлхийн улс улс жишээ гэж юу байдаг юм? Ингээд одоо 10 жил хувьчлаа, дараа нь хязгааргүй хувьчлаад ингээд яваад байх юм уу? Энэ хэмжээ хязгаар хугацаа гэж юм байх ёстой юм уу? Байхгүй ёстой. 5-5 жил байснаа 10 жил болголоо. Одоо өөрөөсөө насан турш нь хувьчлах юм л чинь хүн ам бол өөрчлөгдөөд л ёо зарим нь бол ертөнцийн бус мөхийг өгдөг дахиад дахиад хүмүүс төрж өсдөг. Тэгэхээр чинь энэ чинь үе удам залгамж үйлч авах энэ төр гэл юмнууд байдаг. Тэгэхээр ч одоо газар ингээл хязгааргүй өвчлөх нь газар чинь том болохгүй шүү дээ. Тэгээ газрын бүр хүн буудгүй газрууд гэж яг хэвээр юм байдаг. Буудах газар чинь одоо тэгээд ер нь ямар хэмжээтэй байх юм бэ гэдэг. Энийг ер нь яах юм бэ гэдэг. Энэ хугацааны хувьд бол ингээд сунгаад байдаг нь өөрөө зөв юм уу буруу юм уу? Нэг хэд тодорхой хэмжээнд шахаж шаардаад энэ хүмүүс нь газар аваач гэсэн нэг асуудал байж болно. Хоёрт нь бол энэ газрын тухай хуульд өөрчлөлт оруулахгүй бол их маргаантай асуудал их байгаа юм л та. Одоо ингээд өмчлөлийн тухай ингээд ярилаа та нар 10 литрийн бетанд 1 тонн ус багтах уу? Улаанбаатар хотын хэмжээнд бол сая 300 мянган хүн байж хад 12% гэдэг чинь нэг 130-40 мянган хүнд нь газар эзэмсэн. Ахиад 88% нь газар өмчлөө гэж хэвээр одоо энэ хууль гараад 10 жил боллоо. Ингээд та нар дээр хурж ирээд одоо энэ газар авъя хууль гарсан гэнгээ шахах бол одоо яах вэ? Тэгэхээр чин Улаанбаатарын иргэн хөдөө орон нутагт ямар хуваагаар газар авах вэ? Хөдөө орон нутагт чи очингуудны газар мазар өгөх тэн хөдөө орон нутгийн иргэн шилэн шилжүүлээгүй энэ төргээд энэ асуудал ч одоо зөрчил гарахгүй юу? Энэ бол яг төр зүурийн арга. Үнэхээр одоо ингээд 5 сарын нэгнээс дуусчих гээд байгаа учраас энийг бол нөгөө чи чи яах чүлээ, би чи яах чүлээ гэдэг чинь аргалжил байгаа нэг асуудал да. Энэ бол ерөөс асуудлыг шийдэхгүй. Тэгээ засгийн газар одоо энийг ижүүрнэн газрын тухай хуулийг оруулж ирэхгүй энэ ерөөсөн болохгүй байгаа маа. Тэгээ би эртний хуралдаарч хэлсэн. Өөрөд үлгээтэй хүүхдийнхаа газар өмчлүүлээ. Яг зөвөр эцгийн хүүхдийнхаа газрыг зарахгүй марахгүй баах хүмүүс ярьж л байлгүй. Энэ чинь өнөөдрийн нийгмийн амьдралд 39% нь 39% ядууралтай. 30% ажилгүйдэлтэй. 30 орчим хувийн нь бол арих дарсыг хэтрүүлэн хэрглэж байгаа ийм нөхцөл байдалд бол өнөөдөр яг тэгээд хүүхч хүүхдийнхээ газрыг ерөөс бүгдэрэг нэрүүлээд авна гэсэн юм байх юм уу? Энэ чинь бас нэг ухамсар суугаад өөрийн бодол санаатай болсон үед ингэж одоо энэ газар мазрын асуудлыг ярих юм биш үү? Энэ чинь нэг бүгдээр нэг бодиттой амьдралтай шийдвэр гаргахгүй бол одоо энэ бол зүгээр ингээд би дахиад хэлж. Яг энэ өмчлөлийн үед гарлаа. Улаанбаатар хотын хүн амын 12% нь өмчлөсөн. Одоо хаана газар өмчлүүлэх вэ? Энэ одоо энэ гараад ирэнгүүт нь барилгын сайда та нар яг энэ Улаанбаатар хотын хүмүүсийг одоо хөдөө орнуудад ямар аймаг дээр өмчлүүлэх вэ? Ерөөсөн газар өмчлөөд хүн амьдрах газар нь хувь нь хід байгаа. Хідүү хүнтэй газар өмчлөх. Энэ тал нутагт ер чинь худ өсөхгүй газар чи яах юм уу? Илсэн говьсөлд чинь амьдрах юм уу? Уулын одоо Алтай ханга нутагт амьдрах юм уу гэдээ ингээд бодох юм бол ер нь нийт Монгол орны нутгийн хідэн хувьд нь яг хүн амьдрах боломжтой бай. Тэр нөхцөлтэй нэг харьцуулсан юмнуудыг хийхгүй бол энэ өөрөө яг зүгээр нэг 5 сарын нэгнээр шахаад байгаа нь үнэн боловч тэгээд энэ 10 жил мэл энэ төр ингээд яваад байхад тэгээд эн чинь тэгээд өмчлөнгөө л очдог газар байхгүй гэж ингэдэг. Бүх нийгмийн бухимдал бий болдог. Энийг одоо нэг цаашд энэ газар өмчлөлийн газрын тухай хууль мөлийн өмчлөх, ашиглах, эзэмших энэ төр гэдгийг нэг эргэж харж үзэхгүй бол энэ өөрөө ийм таамарт өөрт чинь маш хүндрэл. Ялангуяа Баяргүй дарга Улаанбаатар хотынханд бол энэ зовлон авчир. Гэхдээ одоо энийг яах вэ гэдгийг та нар өмчлүүлнэ гэдэг нь Улаанбаатар хотын иргэдэд өмчлүүлэх асуудлыг би давна гэдэл маргааш нас эхлээд л хууль гарлаа маргааш нас эхлээд л авах гэж эхэлсэн шүү дээ. Одоо эдний энэ хүмүүсийг яах вэ? Би сонгоны хайханд өөр төр хөдөө орон нутгаас орж ирсэн тэр бунт хүмүүс чи одоо газар өмчлөнө гэхээр одоо би газрын албанаас юу гэж ярих вэ? Тэгээ энэ хүмүүсийн чинь бас буруу биш. Тэгээ энэ хууль эрх зүйн үндэслэлийн энэ засгийн газрын тэр чинь ижүүрнээр нь орж ирэхгүй ингээд одоо 10 жил гээд би дахиад хэлчих. 10 жилийн хугацаанд яг Монгол орны газар нутагт яг хүн амьдрах худаг устай, малын бэлчээртэй яг хүн амьдрах газар хід бай. Улаанбаатар хотын 88% нь хөдөө орон нутагт энэ иргэн шилцсэн хүмүүс хөдөө орон нутагт газар авж болох уу болохгүй юу? А хөдөө орон нутгийн нэг хүнд сурталтан дунд олон тушаалын хүнд сурталтангуучин газар хүүхгүй юу? Энэ дээр нэг тодорхой асуултанд
За, ажлын хэсгээс асуултанд хариулъя. За, тавдугаар микрофон. Батхоёр дарга, дараа нь Баярхуу дарга хариулъя. Улаанбаатарт холбоотой асуултлаар. За, дэрвш тав гишүүний асуултанд хариулъя. За, Улаанбаатар хотын өмчлөлийн хувь болохоор 13.2% та байгаа. За, ерөнхийдөө бол Улаанбаатар хотын одоо энэ бол гэр бүлийн хэрэгцээнд одоо хэрэгцээнд нь өмчлөж байгаа. Тэгэхээр нийт 250 орчим мянган одоо гэр хороолын хашаа байна гэсэн одоо мэдээллийн сангийн тоогоор байгаа. За, энэнийхээ одоо амдирж байгаа хашааныхаа газрыг өмчлөж авсан хувь бүл өндөр байгаа. 86 орчим хувьтай байгаа Улаанбаатар хотын хувьд. За, цуслангийн газар өмчлөлийн тухай бас ойлголт байгаа. Энэ цуслан дээр 51 мянган одоо газар эзэмшиж байгаа юм иргэд байгаа. Энийг нөгөө төлөвлөлтийн хийгээд үзэхээр нөгөө ойн зурус усны хамгаалтын бүс, ойн хамгаалтын бүсээ ингээд тооцохоор 19 мянган орчмын л өмчлөх юм боломжтой байгаа. Жишээлбэл Улаанбаатар хотын хувьд бол газрын нөөц таны хэлдгээр үнэхээр хомсдолтой байгаа. За, нийт нутаг дэвсгэрийн тхэ газрын хэмжээнд харьцуулах юм бол 0.36% л өмчлсөн байгаа одоогийн байдлаар 18.3% байна. Нийт газар нутгийнхаа газар өмчлөх юу нь болохоор үндсэн хууль болон өмчлөлийн хуулийн дээр бэлчээр нийтийн хэлбэр за мөн улсын тусгай хэрэгцээнээс бусад одоо зориултын газар дээр газар өмчлөх нь нээлттэй байгаа. Нийт суурин газрынхаа хэмжээ нь 840 орчим мянган га байгаа. За, тариалангийн газар болохоор 1.2 сая га орчим газар байгаа. За, хөдөө орон нутгад бол Улаанбаатар хотын иргэд маань бол өмчлөх ийм их хин хуулиараа нээлттэй. За, хөдөө орон нутгад бол 007 биш, аймгийн төвдөр 0.35 буюу 3500 м2, сумын төвдөр 0.5 буюу 5 га буюу 5000 м хүртэл газрыг өмчилж авах их нээлттэй. Гэхдээ хөдөө орон нутг буюу орон нутг маань одоо иргэдийн төлөөлөгчтэйгээ хурлаар жил бүр одоо өмчлүүлэх, эзэмшүүлэх, ашиглах газрынхаа газар зохион байгуулалтын төлөлгөө одоо хэмжээ зориултыг ингээ баталдаг байгаа. За, тэгээд тэр батлагдсан төлөвлөгөөний дагуу энэ ажлууд маань ингээ явагдаж байгаа. Гэхдээ зарим аймгийн орон нутгууд дээр бол энэ хэмжээ хуулиараа хүртэл гэж байгаа учраас бас 007, 1000, 2500 ч гэдэг юм харилцан адилгүй бас төлөвлөгөөндөө тусгаад ингээ явдаг юм байна. За, нэмч хариулт өгөө. За, Баярхуу дарга микрофоныг. 2 дугаар микрофон. За, эрхэм гишүүдийн өнөөдрийн амралтын айлтгая. Тэрвч тав гишүүний асуултанд хариулъя. За, нийслэлийн хэмжээнд бол 2003-аас 2018 оны хооронд бол за 193,510 иргэнд 11,180.6 га газрыг гэр бүлийн хэрэгцээний зорилтоор өмчлүүлсэн байна. Гэр хороолын суурьшлийн бүсэд бол 129,798 иргэнд 6,538.2 га газрыг өмчлүүлсэн. За, цахим хэлбэрээр 69,836 иргэнд 3,501 га газрыг шин суурьшлийн бүсэд өмчлүүлсэн байна. За, одоо бол Улаанбаатар хотод Сүхбаатар, Чингэлтэй, Баянгол дүүргүүдэд бол өмчлүүлэх газар бол шинээр газар болох өмчлүүлэх эзэмшүүлэх газар бол байхгүй, эзэмшүүлэх газар байхгүй. Өөрийнхөө одоо эзэмшиж байгаа газар өмчлөх газрууд бол байгаа. Шинээр эзэмшүүлэх газар бол байхгүй. За, Сонгон Хайрхан, Баянзүрх, Багнуур, Бахангай, Хангуул дүүргүүдэд бол шинээр эзэмшүүлэх газар бол бий. За, сүүлийн үед бол Улаанбаатар хотод бол одоо 2008-аас 18 онд хөдөө орон нутгад газар өмчилж авахыг хүссэн бол 37,000 иргэн байгаа. 2018 онд 7,219 иргэн хөдөө орон нутгад газар эзэмших хүсэлтээ өгсөн ийм иргэдүүд байна. Ер нь бол цаашдаа Улаанбаатар хотод одоо тэрвч тав гишүүний саналтай бол би 100% санал нэг байна. Шинээр газар эзэмших одоо тун хүндрэлтэй би. Даа ялангуяа газар бол эзэмшүүлэх одоо газар зохион байгуулалтын төлөвлөгөөг иргэдийн хурлаар батлуулдаг. Тухайн газарт дэд үтс нь одоо байхгүйгээс иргэд одоо суурьшлийн бүс үүсэх хүндрэл бол үүсэж байгаа. Тэгэхээр цаашдаа бол хуульд бол яаж оруулмаар байна гэхээр шинэ суурьшлийн бүс үүсэж байгаа газарт бол дэд үтсийн одоо
заавал татаж өгсөн байх гэдэг одоо ийм заалтуудыг оруулж байж энэ газар өмчлөлийг цааш нь явуулахгүй бол дэд бүтцгүй газарт бол иргэдэв нь очиод тэнд суурьшил мэс үүсч чадахгүй байгаамаа. За, тэрвэж тав гүшүүн тодруулж асууя гэж. За, тэрвэж тав гүшүүний микрофоныг өгье. Гэхдээ энэ одоо савн та нарыг тоон ус хийхэд үздэ. Багтахгүй шүү дээ. Сая 300 мянган хүн хүнтэд 110 чи тоо буруулаад байна шүү. Улаанбаатар хотын иргэдийн 80% нь бол аваагүй. Худлаа та нар тоогоо санараа. А энэ дээр 13% гэж чинь 13% энэ дээр 12.9% гэж шүү. Энэ тоо моог энэ төр буруу зүрх тоо хийлээд байх шаардлага. Нөгөө талаас нь би та нарыг дахиад ингээд бодлогын юм их зүйл гаргаж ирэхгүй бол бэлчээрийн за газар тариалангийн тусгай хамгаалалт дээрэс нь говь цөлийн тэгээ дээрэс нь уул хада хасчих юм бол яг Монголын газар нутг дээр хичнээн хүн байх юм бэ юу газар өмчиж болох юм бэ гэдэг тоо. Хоёр дугаарт нь иргэдийн хурлаараа шийднэ гэж хэлээд Улаанбаатар хотын энэ юутай хүмүүс чинь хотод хөдөө очихоор чинь яг ямар газар нь хичнээн газар ийм газар нь Улаанбаатар хүмүүс эзэмш өгнө гэсэн энэ хууль эрх зүйн орчин их тодор. За энэ дээр нэмж тайлбарөх ажлын хэсгээс юм байна. За 5 дугаар микрофон. За тэрвэш тав гишүүний асуултанд хариулъя. А хот байгуулалтын газрын дарга гүн бол тэн. Тэг яг энэ Монгол улсын хувьд бол яг энэ засгийн газрын мөрөн хөтөлбөрт орсон хамгийн том анжил бол Хуамын нутгийн суурьшлын хөгжлийн ерөнхий төсөл гэж юм хийгдэх юм байна маа. Тэгэхээр яг энэ маань өөрөө нөгөө газар зохион байгуулалтын улсын газар зохион байгуулалтын ерөнхий төвлөгөөн дээр буюу яг таны хэлж байгаа тэр аль нь яг ингээ хүн суурьших боломжтой газар юм бэ гэдэг тэр дэвсгэр дээр одоо бид нэр Монгол улс ямар нөөцөө, ямар баялгаа хэрхэн яаж хөгжүүлэх талаар бол маш том тийм орон зайн тээзүү хийгдэх юм байна. Тэгэхээр энэ ажил бол одоо яам дээр эхлээд явж гин. Тэгээд үндэсний хороонууд байгуулагдсан гүнгийн сайдаар бол ахлагдж байгаа. Тэгэхээр энэ удаад яг энэ иргэн өмчлүүлэх энэ хуулийг хугацааг нь сонгож байгаа. А дараа нь яг энэ бодлогонууд яг гараад ирэх юм. Тэгэхээр өнөөдөр ингээ яригдаад байгаа төвлөрдгийг сааруулах яг Улаанбаатар хот дээр байгаа асуудлыг бол бид нэр За гişü